Энэ хуулийг дэмжиж байгаа дэмжсэн үг хэлж хэлье. Санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах гэдэг. Энэ өөрөө иргэнийг хамгаалах гэдэг одоо ойлголт байгаа учраас маш чухлаа. Одоо энэ дээр иргэн өөрөө энэ санхүүгийн одоо байгууллага буюу банк, хадгаламж зээлийн хоршоо, даатгал, үнэт цаасны компани гэдэг одоо маш олон санхүүгийн байгууллагуудтай харьцаж байгаа. За тэгээ хэрэглэгч өөрөө санхүүгийн мэдээлэлгүй байдлаасаа болоод нэлээн их одоо хохирол амсах ийм одоо зүйлүүд байдаг. Тэгэхээр иргэний эрх ашигыг хамгаалах гэж байгаа учраас энэ хуулийг дэмжиж байгаа. За энэ дээр бас танилцуулгыг нь нэлээн үзэж одоо харсан. Тэгээд энэ нөгөө Монгол банк санхүүгийн зохицуулах хороо энэ төр гээд байгууллагаас гадна дахиад одоо бие даасан ийм одоо байгууллага байгуулж дарга удирдлагатай байх одоо ийм асуудал бас яригдж байгаа. Тэгэхээр энэ дээр бас хараат бусаар энэ асуудлаа шийднэ гэдэг ийм одоо агуулгаар явж байгаа. За дээрэс нь энэ дээр маш олон иргэн ялангуяа одоо банк ус, за хадгаламж зээлийн хоршоо, аппликейшны зээл энэ төр гээд одоо санхүүгийн мэдлэг дутламг байдлаасаа болоод хохирчод байгаа. Тэгэхээр энэ хуулийн бас нэг зорилго нь бол иргэдтэй бас ийм одоо мэдээлжүүлэх, сургалт явуулах, мэдээлэл нь одоо таниулах үйлчилгээ үзүүлэх гэдэг талаасаа бол маш их одоо зөв зүйтэй байгаамаа. За дээрэс нь одоо манай иргэд бас нэлээ их ярьдаг шүү дээ. Одоо банк зээл олгоод зээлийн авангууд хүүгээсээ гадна одоо банкны 1% шимтгэл гээл авчдаг. Энэ одоо ямар учиртай юм бэ гэхээр банк одоо авах ёстой гэл ингээл авдаг. Гэх мэтчлэн маш олон одоо зүйл дээр иргэдийн эрх ашиг хохирдог байдал дээр хамгаалж одоо шийдвэр яаралтай гаргах юм байгууллага учраас дэмжиж байна. За өшөө бас энэ омбудсман гэдэг одоо нэршил нь удахгүй ингээд хууль батлагдаад яваад ирэхээр бас ингээд арбитр энэ төр гэж шиг ингээд суугаад хэрэгжээд явах баха. Тэгэхээр энэ дээр бас нэлээдгүй хүмүүс асууж байна лээ. Энэ одоо ямар учиртай үйл ажиллагаа явуулах ёстой юм бэ гэд. За мөн одоо энэ хүмүүс хохирсон энэ асуудал дээр, иргэд хохирсон асуудал дээр нэг одоо кейсийг би бас хэлье гэж ингэж бодож байна. Сая Дархуул аймаг Шарын гол суманд ажиллаж байхад Дархуул аймгийн одоо эрүүл мэндийн салбарын 70 гаруй иргэд нөгөө байрны заллин гэдэг юмд бас ингээ хамрагдсан байж байгаа. Одоо өртцөн байж байгаа. Тэгээд энэ хүмүүс одоо хаана хандах вэ? Ямар асуудлаар одоо шийдвүлэх вэ гэдээ ингээд асууж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бол энэ сайн зориг нарын 30 гаруй гишүүд одоо миний бие бас орсон энэ дээр энэ хуулийн төсөл өргөн барьсан байгаа. Энэ бол шийдснээс хойших асуудал болчихж байгаа. Тэгэхээр урьдчилан сэргийлж одоо нэгэнт үүссэн нөхцөл байдлыг шийдэхэд бас гаргалгаа дутж байгаамаа. Тэгэхээр энэ үйлдвэрчний эвлэлийн байгууллага нь урай